Надад нэг хүн бэлгэлсэн. Хаттай үйлчлэн банкны бэлгэлсэн. Тэр нь бондын хаан гэдэг энэ хөрөнгө оруулалтын одоо арга туршлагаараа болоод топ торт. Тэгээ би нэг шинтаа гэдэг энд тавьсан байсан сайс хараад энэ яг Goldman Sachs энэ 150 жилийн төвхтө Wall Street-ийн хамгийн том тоглогчтой. Энэ нэг Goldman Sachs-ийн одоо амжилт түүхийн нам. Энэ хаяа энд уншдгий. За ингээд айн влогоо би нэг 8 дугаар нь хийх гээд. Тэгээ энэ удаа би өссөн зочдоо та нарт нэг хүн танилцуулах юм. Тэгээ тэр маань одоо мэдээж ирэх дүрмэн дагуу төгжрөө явж байгаа. Тэгээд ирэх цагаас цаг 30 минутаар одоо хоцорч байна. Тэгээ ямар ч байсан ирж байгаа гэдэг нь надад их үеийг сайхан санагдаж байна. Тэгээд би тэсэлгүй ямар ч байсан хүлээж авах орондоо сонирн байж магадгүй шүү дээ. Өрөөгөө танилцуулчиха. Ажлын өрөөгөө. Өөрийнхөө офисыг. За энэ миний офис байна. Энэ бол яг энэ хэсэг бол миний нөө Атлаа нэг нэг миний амралтын өдөр амралтын өрөө гэх юм уу энд ингээд сошиал мошлоо уухах янз янзын юмудаа шеэрлэх түгээ юмудаа хийн за тэгээд хаяа уус ингээд жоохон тарих амраад төсөө өөр юм хиймээр үе гарна штэ дандаа л ингээд нэг юм нийгмийн асуудалтай холбоотой яваад байж байгаа хэрэг тэгээд хаяас тоглоом тоглож гэхдээ ганцаараа бол нэг тоглох юм уу хүнтэй байж иж тоглолт тоглоно тэгээ ер нь бол бус үед ингээд унших мунших гэж жоохон амармаар үйдэл энэ үр. Гэтэ барыг нэг орж ирэх завч байдаг нь дөө. Биш нэг орой тэг гэрте очил амарчдаг. Тэгээд энэ мана үзэгч нэг залуу юм аа надад уралж өгсөн. Мана нэвтрүүлгийн лого. Тэгэл энд ингээл би энэ альбар энэ нэг хүүхдийн өрөөний хив сава тавьцсан доор. Хүүхд төрөө нээвс. Тэгээд ингэж яг би энийг жоохон амардаг хэсэг байюу л гэж тооцсон. Фитнесээ хийчээд хурж ирээд энэ ч нэг юм аа биччихээд жоохон нэг хүмүүс чинь ингэж нэг хоол идчихээ ч юм уу би нэг 10-20 минут дуг хийчихдгийг. Нэг 20-30 минут 30-аас нэг хэтрэхгүй дээ. Энэ хэсэг дуг хийчихэр хүн аймгой толгоос эргээд гой амраад бас удирдаг. Ялангуяа нэг өглөө явж бэлтгэлээ хийсний дараа ингэж хоол идчихээд нэг дуг хийчихээд тгээс ирэхэд бол бас л гой сэргэлт аав. Яг л нэг шүүн унтас ирсэн юм шиг тийм гой амардаг. Тэгээ манай хятадууд, японочдод энэ Азийн энэ ажилсаг арт өмнөд орнууд бол бас ингээд яг цайны цагаараа нэг унтдаг. Хоол идчихээ дараас нь 20 минут унтдаг. Бүр ийм тогтсон соёл их юм уу дадал. Суршилтаа дадалтай юм уус үү юм л. Тэгээ би тэрийг бас түрээгээд хэрэгжүүлээд бас баг гоохц өнгөрч юм. Тэгээ тэгээд ихлэхэр их гой амардаг. Тэгээ тэрэндээ зориулаад нэг юм чичгээ тас энэ хүүхдийн хевс тавьчихаар хөөрхөн хүүхдүүд мөхтөд бодогдоод яг л тийм гэр бүлээ бодогдоод гоё тийм. За тэгээд энэ хэсэг бол одоо би чинь бас нэг гэрэл зураг авдаг байсан. Тэг гэрэл зурагт өөрөө их дуртай. Тэг хаяа хаяа бас хоббигоор гараад гадуур явж зураг авна. Энд тэнд очиж арга хэмжээнд зураг авна. Хоббигоор. Тэгээд энэ дотор бас нэг хэдэн хөшөө үлгцэн тэгээд хэдэн гэрэл тавьцсан. Аяа бас нөгөө нэг ноо нөгөө зураг автгийг мэддэг хуучин хамтарч ажилладаг байсан. Хамтарч ажиллаад сурцсан хүмүүс байдаг шүү дээ. Тэд нар маань отоо хүртэл надаас ингэж нэг яг надад тэгээд захиалга өгөөд нэг ийм зургийг яаж авах уу? Яавал зүгээр үү? Бараа бүтээгдэхүүн тэ. Одоо миний авсан бараа бүтээгдэхүүн хотын гудамжаар бас зураг мөрөнг байж лээ тэн. Тэгээд хэлээд явах юм. Тэгээд ингэж аваад өөрөө тэндээ засаад ингэж явдаг. Тэгээс би портрет хөрөг зургийн дэвт дуртай тийм хүмүүсийнхээ бас зураг хөргийг бас авнаа тэр үгний дээр. Гэтэ байнгын тийм амар стүүчг ингээл ингээл зураг аваад байдаг биш нэ. Үй үйний надад тийм ажлууд ороод байна. Тэр ажлууд их дуртай. Их дуртай. Тэгээд янз бүрийн зураг аваад. А энэ миний уулзалтын хэсэг байна. За энэ бол нэлийн завгүй ширээ дээ. Энэ бол ингээл оройдо хүмүүс бол энэ уулз хүмүүсээ энтэй энэний цаг тоглоод энэ офс дээр уулзцдаг энэ телевизээр биш. Эндээ ингээд уулзаад явцдаг. Энэ яваад хэр талталт дэш өнөртөө орох учраас хүмүүсээ дуудаад ингээд уулзцдаг. Амар ит. За тэгээд уулзалт ямар хөө төвшний болохоос шалтгаалал тэ. Тэгээд өөрөө ингээд хүмүүстэй халуун тулаа яриа өрнүүлээ гээл одоо нэг арыг өрөөний нэг
архины сүүгээ мөнгө хөргөчөндөө арх байна уу зарим нэг хүн онкоч яваад гэдэг. Миний хувьд онкоч руу балархаар байгаас тэр хүмүүсийн гараа шоронд орчихо. Их юу байгаа. Өөц өөх юмуд маань энэ байна. Тэгээд хаяа бас хүмүүстэй бас би төрсөн шичүүд байна. Хаяа бас зуур татна. Зуур татаад ажил хийс ярина. Тэгээд энэ ийшээ миний яг ажиллаа хийж суудаг өрөө маань энэ байна. Яг ингээд одоо би энд болвол бац яг нэг 7 өдрийн нэг 2-оос 3 өдөр бол яг энэ өрөөнд зарцуулдаг. Нэг бичдэг юм уу да энэ бичдэг тоо юм аа. Тэгээд ярьслагаа бэлдэг гэдэг юм уу. Судлах юм уу да яг эндээ сууж байгаа л хийдэг. Тэгээд энэ манай энэ Чингис хааны иш хөргийг залах уриалга явсан. Түүнээс ч өмнө би бол өрөөндөө аль хэзээний залчихсан байсан. Ягаад тэр мэтэр бол ягаад гэдэг заавал тайлбарлах шаардлага баг үндсэндээ байхгүй шүү дээ. Энэ бол хийцэн Чингис хаан. Тэгэхээр ам яахы баг арчилсан орны хаа арчилсан орны үүсгэж. Би хамгийн их таймж хамгийн том гадаа тодалтаа эдийн засгийн доктортой харилцаа гадаа тарилцаа энэ бүгдийг шуудхан холбоо энэ бүгдийн анхдагч шаху байсан юм гайхалтай ирэх мөний хөрөг тэгээд бүлэгцэн бизнес сүүлийн энэ жил ерөөхөлдөж бас урайлах гаргаж байгаа. Тэр урайлгыг би бас зүв гэж бас бодож байгаа. Миний ийм ажлын ширээтэй энэ бас одоо миний бас нэг ширээний ном байна. Энийг бол одоо бид надаас сарим хүмүүс ямар ном уншиж байгаа вэ? Уншдаг вэ? Хүмүүслээ асуудаг. Ерөнхийдөө би юмсын нэг ингэдэг нэг ойлгох хэсэг, учрагт нь ойлгох хэсэг гэдэг тэгэл рүү уран зохиолын шилэн номууд гэж яваа сонирхож уншдаг. Энэ бол миний ширин дээр юм байгаа байждаг. Энийг бол бас 1-2 шахууч уншсан баха, 2 бараг л уншсан баха. Тэгээд энэ эдийн засгийн ухаан, эдгүүлчлэгдсэн замнал гэдэг эдийн засгийн ярилцаа, үүссэн онолууд үүссэн одоо тэгээ яаж явж байгаа ямар шатанда яаж явж байгаа гэдэг ингээд тайлбар ном гэх юм уу та. Ийм оргилийн юм ном байгаа. Энийг бол нэрээ тав хүн уншаад ялангуяа манай сэтгүүлч найзууд байх юм бол сэтгүүлч найзууд. За тэгээ дээр нь ер нь жоохон нийгмийн төвхтэй өс төр сонирхож байгаа, эдийн засгийн сонирхож байгаа хүмүүс явах юм бол энэ ном уншичаас л гэж зүйлж. Энэ алхимичд гэдэг энэ номыг над бас нэг хүн бэлгэлсэн юм аа. Тэгээ би бол одоохонд бол хараагүй байгаа. Саяхан би авсан шин шажигнаан нүртэл шинээр явж байгаа. Энийг бол би уншиж эхлэх үү. Ямар ч уншиндаа гэдэг нь тавьчихсан байж байгаа. Энэ том өрөөдөл гэдэг энэ ном одоо нэг наваач нэг эрдэнэлэг нэг хөдөлтөө хөшлийн эрдэнэлэгтэй ярьцлах хийсэн дараа хитэн төгөрөг хийсэн юм яг үндэ надад энэ ном л өгсөн шүү. Ном бол өөрөө хүнд ингээд ямар нэг мэдээлэл өгөн мэдлэг өгөн ямар нэг шин санаа олж авах их усэр өгөн гэж өөрөө бүгд том төлбөр юм да. Ном өгсөн. Байдаг. Тэгэд ингээл байж идэгیں۔ Өрөндөө байж идэгیں۔ Тэгэд одоо манай нэг та нарт танилцуулах гэж байгаа нэг хүн ирж байгаа. Та нарт тэр хүнийг танилцууллаад тэр хүнтэй ярьцлага бол биш. Тэгэд танилцсахаас эхлээд блог юм чинь тэг явсан тэрх би наа нь үл юм яриад тахт тий. Тэгэхээр зочноо ирэхээр эргээд уулзцгаая. Тэ наа халах чинь халах чинь. Наа халгар ороод. Эй. Сайн чи. Сайн яв чи. Тэ яг үгүй чи. Зөв үгүй. Ямаа яа. Тот хүчтэй шүү дээ. Тэ юу ч мошиа атсан юм шиг. Тэсэр өсөн юм шиг байсан. Такси хийх. Такси тарт юм шиг. Өөрөө бол ингэр юм. Яг чи шүү дээ. Одоо нэг чур куртгээ тайлчих шиг. Куртгээ тайлаад энийг сайхан зөв. Наадхаа энэ сандал дээр юм уу? Манайха тэр чиш аваад байна. Хөлгөөнийг таньцаа. Нис. Аа нэг их сайхан зүч. Тэгээ кэрэлц энэ дээр хэрэмц. Нэг тийм юу яах гэдэг хэрэггүй. Нэг тийм энэ чинь хэрэгсэлтэй биш. Ийм юм биш болох юм. За,
Ирэх үед YouTube-ийн маань зэрэгтэй Facebook-ийн маань зэрэгтэй таахын зарим нь бол таньж байгаа бах. Нэмдэв. За, нэмдэв. За. Манай би бол ягаад өнөөдөр нэмдэвгаа энэ офстаа ураад өрөндөө өрсөн бэ гэхээр би бол нэмдэвгаа бол яг үнэхээр энэ цаг үед телевизүүдэд байгаа олон улсын таамч гадаад нүдэн нэвтрүүлэгчд сэтгүүлчдээс хамгийн шилдэг нэг шүү. Гэхдээ нэрээ би тэгж үздэг. Тэгээ бусд нь нэгж болох намайг би тэгж үздэг. Тэгээ тийм учраас яг одоо бид нэг ингэ гадагшаа дэлхий рүү анхаарч байгаа цаг үе. Ер нь аль болох хүмүүс ингэдэг яг юу болоод байна вэ? Жишээл манай хой төрштэй холбоотой манай ер нь гадаад харилцаа, манай бодлого гадаад харилцааны бодлого чиглэл яаж яваад байна вэ? Дэлхийн улс орнууд ер нь энэ манай энэ хойд болон урд төршөлтэй холбоотой асуудлууд дээр ямар байр суурьтай байна? Ер нь дайм болоод байгаа ч юм уу, үгүй ч юм уу энэ биднэрт ямар нөлөөтэй? Тодорхой тоомтой мэдээлэл биднэрт яг олдохгүй байна. Яг үнэ. Манай нэмдэв бол нэг энэ талаар маш их мэдээллүүдийг бэлдээдэг. Гэхдээ маш богинохон хугацаатай. Энэ телевизд олдж байгаа эфир нь их богинохон, цаг нь их богинохон. Хэрэв бусад телевиз зах шиг манай нэмдэв нэг 2 цагийн урттай, цагийн урттай ийм том мэдээлэл хүрэх юм бол зүгээр л дана зүгээр яг өөрөх нь нэг Facebook page байгаа. Нэм юу юм үүсвэл Global Talk with нэмдэв тэ. Тий, энэ page хуудсыг гэж бас ойлгох гэж байна. Энэ page-ийг энэ доор харагдж байгаа page-ийг манай нэмдэв гэж бодож байгаа хүмүүс таагаад ингээд яж яах. Тэ хамгийн гол нь өнөөдөр нэмдэвгаа ураад үгүй шин бэлгэн үгүй шин нэмдэв дусаад өгч шин нэрөөс. Цай явах гэсэн чи цай байдгүй. Усаа захиал хэмжээгүй. Би юм тий. Тэгээ усаач та. Тэгээ. Зяа байтлаа. Тэг жоох үрдэн байна. Зүгэр зүгэр. Зүгэр шүү. Манай нэг жоох зүрчээ. Халуун үрднийг та ажирахгүй шүү. Тий. Тэгээд өнөөдөр энэ тухай бит хоёрыг ярилцсан гэж тий. Сонирхох нь бит хоёртой танд байгаарэ. Зяа. Аярсан ингээд наас тав шүү. Би өрөөд өмнө юм дөө. Гүй гүй зүгэр. Чичиг. Гайгүйх. Кайгоч их зүгээр зүгээр. Яруусо би чи бас суухгүй заяа. За ингээд зогсоо байцаг дэр. Одоо би нэг тийм ярьсаг авч байгаа юм шиг яахгүй. Ерөнхийдөө би сайн хэлгээд ойлгосон шүү дээ. Хоёлаа бол нэг энэ тухай мэдээллийг л хүмүүс төгөө өгч. Самбар хэрэгтэй гэж ойлгосон. Самбар. Самбар дээр ийм бичиг байгаа. Чи нэг самбарын альчуурын айлаа би энэ зургийг нь ойлгож байгаа. Мөн чи арилах юм уу? Арилах нь арилах сайхан. Тэгэхээр ингэсээр хага цагчаа явчихсан. Сайхан зөвлөгөөд өш наадсан нэр ямар хүнд ярилаад байна вэ? Энд нотис дээр ч муу болчихсон даа. Харин дэгэн дэ. За нэг жоохон цай гаргачихгүй те. Тэгээд үгүй ярьцгаа. Би чи ерөөсөө телевизэн эфирний цаг маг гээд харамлаадах юм байхгүй учраас ингээд зөвсөхгүй байна. Блог юм чи те. Гэхдээ самбар ярьцгаа 10 минут харуулж болохгүй шүү дээ. Наач бол арай юу. Арай юу юм гэдэг. Эвэрч татгаа. Сони юу та? Ямуу юм бүтгэл байж. Өнөөдөр NTV-д ямар мэдээ өгсөн чи? Оо яан зэн зэн тэгэл одоогоос орс Украинд топ болчиход шүү дээ. Топ болчиход байна тий. Ер нь чамд тий санагдчихээн манай энэ яг Монголд нэг энэ олон ус юм тойм мэдээ хүргдэг тий. Одоо яг тэрний тухай шийдвэл ингээд яг юу болоод байгааг мэддэг хүн байхгүй мэдэхгүй юм байхгүй. Тий. Гэхдээ яг хаа ер нь тэгэл угаасаа сошиал хөгжсөн тэгээ бүгдээрээ л юутай л болчиход ахшиг байна л да. Яг хүн гадны сайтуудаас мэдээлэл авчдаг. Ман мэдээ хэдүүлээ бол ингээд авчиж байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол яг дотоодын хэвлэл мэдээллийн хэрэгслүүд тэгээ нэг сошиал дээр идэвхтэй байдаг нөлөөлөгчд биш нөлөөлөгдөд байгаа нөхцөлүүдийн бичсэн дээр л ерөөдөө үнслэх нэг тийм болох юм шиг. Тэгээ яг юу болоод байгааг юм уу сайн мэдэхгүй байгаа юм. Дайм болж байгаа юм уу болохгүй юм юм даа. Гүй яг Оросод бол тэ угаас цэргийн тусгай гэж байна гэж байгаа. Одоо тэг ингээ илчүүл нь Оросын фенүүд жоохон дургуцгал авах. Тэгтээ дайн штэ. Дайн тий. Улс орнодын. Одоо юу гэдэг ямар нэгэн улс өөрийнхөө хязгаар нутагт явуулж байгаа ажиллагаа бол биш. Хятад Шинжаа уур цэргийн ажиллагаа явуулж өөр тэрийг цэргийн ажиллагаа хийж болох ба. Тэгж яхад бүр нүби хоёр гишүүн улс орнодоо ингээд яна гэдэг чинь дайн байна штэ. Ер нь бол тэг яг тэр цэргийн тусгай ажиллагаа гэж нэрлэж болно. Тэгтээ энэ бол 50 жилийн дараа, 20 жилийн дараа, 100 жилийн дараа түүхэнд Украинд танилцж байна. Энэ нэг ийм ойлголттой байдаг. Жишээлбэл Оросыг сүмжилж чаддгүй хүмүүс, чадахгүй зөрөхлөхгүй байгаа хүмүүс энэ үйл явдлыг цэргийн ажиллагаа гэж нэрлэдэг. Аа яг үнэхээр Оросыг сүмжлэхийн тулд сүмжилж байгаа даач биш. Ер нь бодит байдлыг бодтоор нь харж байгаа хүмүүс бол энэ дайн гэдгийг
банер нь хэлж байна гэж. Зөвхөн энэ хоёр үгэн дээр жишээлбэл яг үнэхээр юм ялгаа байгаа. Гэхдээ яг ерөнхийн Оросууд бол агуулгын хувьд ялгаа байгаа. Хэрвээ дайн гэж үзэх юм бол юу гэдэг нь нэгдүгээрт өөрсдөө өргөн үрээтэй операц тавих операц явуулах боломж бүрдэнэ. Одоо бол Оросууд өөрсдөө тайлбарлаж байгаагаар эхний ээлжинд зөвхөн сайн дурын одоо цэргүүдэд оролцуулж ирсэн. За тэрнээс гадна зөвхөн цэргийн болон дэд үтсийн зорилттой байгууламжуудад цогцолт өгч ирсэн гэж тайлбарлаж байна. За яг дайнгийн нэрлэлчих юм бол нэгдүгээрт одоо орон сууцны барилгууд ч юм уу иргэний байгууламжууд цогцолт өгсөн бүрдэх юм. А гэхдээ тэрний эсрэг нь юу гэхээр Украин барууны аль нэг орнтой холбоотны гэрээ байгууллаа гэж бодоход эсвэл НАТОд элсчлээ гэж бодоход. Шууд НАТОд дайн зарлана гэсэн үг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг дайн зарлана гэх юм бол тэгэхээр Орос өөрсдөө одоо цэргийн тусгай ажиллагаа гэдэг тайлбар хийж байгаа учраас тэн дээр нь тулгуурлаад гурдахч орнуудын асуудалд оролцох боломж ус нэг талаас хязгаарлагдчихж байгаа. Тэр чухал гэж байгаа. Дээрээс нь олон улсын нэр хүндтэй холбоотой асуудал байна. За мэдээж Орос өөрөө хоргийн эрхтэй учраас нүүбтийн нүүбтэр явж байгаа. Нүүбээс бол ямар ч шийдвэр гарахгүй гэдэг нь үндсэндээ ойлгомжтой биш. Төчнөө л удаа ярьлаа. Асуудал гарах болгонд л хилцлээ. Мэдээж олон улсын харилцаанд амтан болгонд тэгш хэрэгтэй, тэгтэй хаа илүү тэгш хэрэгтэй гэдэг зарчим үйлчлдэг их гүрнүүд угаасаа илүү. Тийм учраас нүүб бол ямар ч та чинийг бол зогсоож чадахгүй гэдэг нь харагдчихэв тийм. Тэгэхээр дайнгээ тодорхойлчих юм бол Оросын хувьд ирэх асуудал нь илүү хүнд болох магадлалтай. Тийм. А бид нар бол мэдээж альбом бичих хэрэг манай гадаад яам засгийн газар юу гэдэг юм бүгдээрээ цэргийн тусгай ажиллагаа гэдгээр л явсан бид нарт дээр л тийм. Шууд дайн гэдэг нэр том хэрэглэнэ гэдэг бол аа. Ойлтой. Одоо яг өнөөдөр чинь 9 сарын хэдэн юм лээ? Биш ээ. 10 сарын 10 сарын 4 дөрөвний байдлаар яг одоо яг юу болж байгаа вэ? Яг одоо яг ямар явц та байгаа вэ? Орос ямар алах мэдлүүд хийж байгаа? Украин ямар мэдлүүд хийж байгаа? Алах мэд хийж байгаа. Өнөөдрийн байдлаар ямар сонир шинэтэй? Яа өнөөдрийн байдлаар мэдээж яг одоо бол үндсэндээ өнгөрсөн 7 өдрийн бүх нийтийн санал хураалт тэрний дараа Оросын Украины дөрвөн мужийг Орос өөрийнхөө бүрэлдэхүнд нэгтгэсэн үйл явцыг л тойрсон асуудлууд. Тэрний дараа Украин бол шууд НАТОд хэлсэх хүсэлтэй, төрөвчсөн гомор хэлсэх хүсэлтэй гарцсан. Украин НАТОд хэлсэн гэдэг бол шинэ асуудал биш, шинэ сэдв биш тий. Бүр 2008 онд л бүр Жорж Буш, Ангела Меркель, Николас Саркози гэдэг хүмүүс барууныг үдирдэг, барууны ертөнцийг тодорхойлдог байхад одоо тэр хүмүүс аль нь ч байхгүй шүү дээ. Тийм байх үед анх хөндөгдөө тэр үедээ Франц, Герман хоёр боيو Саркози, Меркель хоёр зогсоогоод бүшиг хүчтэй дэмжижсэн гэсэн гүрж Украинаа НАТОд хэлсэ чадаг өнгөрсөн. За тэрний дараа бол Орос өөрт нь Орос Украинаар дайлалтанд нь бол үндсэндээ дотоод улс төрийн хүнд за мөн одоо олон улсын давтсан дах нөлөөллийн хувьд бол өөрчлөлт их гарсан. Тэгэхээр Украин бол жишээлбэл тэр цаг үеэс хойш Янукович буюу Оросыг баримтлагч засаг захирахын төрийн ирэх юм гараад тэр нь 14 онд хувьсгалаар унаад тэр цаг мөчөөс хойш үндсэндээ барууныг баримтлагч хоёр засаг захирахаа ажиллаад за тэр хоёр засаг захирхаа дамжаад НАТОд хэлсэн гэдэг асуудал идэвхтэй яригдсан. За бид нар мэдээж энэ асуудал дээр зүгээр Оростой холбоотой, Украинтай холбоотой асуудал гэж харахаас илүү бид нар Орос Украин гэдээ манайхаа хоёр хуваагч байгаа шүү дээ. Тэрнээс илүү бидний ойлгох ёстой юм юу гэхээр энийг ерөөсөө зүгээр Орос Украины асуудал гэж харахаас илүүтэйгээр гэнэв улсын нэр заачсан хүмүүс субъектив байна даа. Манай ах нар дүү одоо өөрийнхөө нэг үндэстэнтэй байлж гин гэдэг ч юм уу те. Зүгээр л ингээл хамгийн ойлгомжтой харах үндэс нь нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байгалийн гишүүнс нэгдсэн үндэсний байгууллагын бүрэн эрхт тусгаар тогтносон гишүүн улсын нутаг дэвсгэрлүү цэргээ оруулаад хэсэг хугацаанд операц явуулж байгаа л өөрийнхөө хяналтанд байгаа бүс дээр санал хураалт нэртэй юм явуулаад манай газар нутгийн хэсгийг л зарлчлаа гэж харчих. Энийг бол Орос гэдэгт нь ачаалбагд л өгч байгаа юм. Тэгэхээр яг одоо болж байгаа үйл явц бол мэдээж эрх зүйн талаас Оросын энэ үйл явцыг нэгдсэн үндэсний байгууллагч барууны ертөнцөд блоклж чадахгүй байл турчээд нь шүү дээ. Энэ чинь анхны тохиолдол биш. Орос чинь 2014 онд Кримийг яг энэ ийм процессор авсан. Бас референдум явуулаад авсан. Тэгэхээр одоо энийг яах вэ гэдэгт аль аль толгойг ашиглах чинь. За мэдээж Европын НАТОгийн зарим орнууд бол Украиныг элсүүлээд авчихъя гэдэг үрэл хаа байр суурь хийцэн. Гэхдээ НАТО бол өөрөө консенсус буюу бүрэн зөвшөөрлөөр бүх 30 гишүүн улс нь Украиныг элсүүлнэ гэдэг шийдвэр гаргасан цагтаа элсүүлнэ. Тэгэхээр энэ бол бас цаг хугацааны үйл явц явах байх. Тэгэхээр хүсэлтэй л өгсөн боловсгүй элсчээд байгаа зүйл. А яг манай сошиал орчин бас ер нь сошиал дээр их анзаараад байхад нэлээд олон хэлсэн дээр анзаараад байхад Оросыг хамгаалсан утга агуулгатай нэг тийм худлаач юм уу дашаа мэдээлэлүүд амар хурдан хугацаанд төгчдөг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг НАТОгийн ерөнхий нарийн бичгийн дараа мэдээлэл хийхдээ
Украиныг илсүүлэх боломжгүйгээд хилцэн гэдэг мэдээлэл манай сошиалд бол яг аюулгүйчтэй явсан л та Зеленский анх хүсэлтэй өгсөний дараа тэр бол худлаа. За НАТО-гийн гишүүнээр илсэх үгүй юу гэдэг ерөнхий наймчгийн дарга мэддэг юм биш гэсэн үг. Үндсэндээ гишүүн улсууд бүгдээрээ зөвшөөрсөж тохиролцоонд хүрч чадвал илсэж болно. Гэхдээ тэр нь цаг хугацаа шаардлагатай. НАТО гэдэг байгууллагас чинь энэ олон улсын байгууллага шүү дээ. Энэ байгууллагаас монголчууд их яаж ер нь энэ бол үеийн үед аль ч улс орны цусгаар тогтмол хатчихдаг. Одоо өөрөөр хэлэх юм бол их том хүч нэр манах чиг нэр хөвөлтэйлийн онолыг төгс хэрэгжүүлдэг ус орно. Тэгээд бидний хувьд тэр хөвөлдөгчдийн хөвд, хөвөлдааны онол итгэгчдийн айд явдаг хүмүүсийн хөвд. Энэ их далтын нэг юм барууны нэг хэсэг хүмүүс заяа. Барууны нэг хэсэг юм дэлхийг далтаас бүтэрчээдэг юм хэсэг. Хөвгний эцэддэг. Тэр хүмүүсийн зэвсэг нь НАТО. Энийг ашиглаж улс орнуудыг жижиг том улс орнууд жижиг орнуудад тусалж нөгөө нэг том орнуудыг буулгаж авах. Эсвэл том орнуудтай ярилцаж чадах бол жижиг орнуудыг айлгадаг, халдлаг хийдэг гэж ойлгодог. НАТО-гийн үндсэн зорилго нь одоо явуулж байгаа үйл ажиллагаа талаар чи хүмүүст хэлээд. НАТО бол яг зөвхөн хүйтэн дайны бүтээгдэхүүн мөн л дөө. Ялчгүй анхлын зөвлөлтийг сөрхөл зорилготой байгуулсан. Зөвлөлт нь нөгөө талаа Варшавын гэрээ гэж байгуулсан. Тэгээд эхэндээ бол яг цэвэр Америкийн блокийн барууны гүрнүүд байж хагаад ерөөсөө аягүй давчхан хэлэхэд шүү дээ. 90 онд Варшавын гэрээ задраа зөвлөлт толгойд бол садрын үстэй дараа НАТО одоо яах вэ гэдэг асуулт гарч ирсэн. Одоо яах вэ гэнгүүт зарим экспертууд бол НАТО одоо ямар ч ач холбогдолгүй байгуулаг болсон. Одоо татан бүгдэх ёстой гэж хэлсэн. А гэхдээ татан бүгдээгүй. Харин ч хуучин зөвлөлтийн бүрэлдэхүүнд байсан улсууд руу нөлөөгөө тэлж эхэлсэн. Одоо л бид нэр Украинд НАТО дэсчүүл ерөөсөө Орос сүйдэн аюул болон асуудал үүснэ гэж зарим хүмүүс яриад байж тээ. Тийм л болохоор одоо өөрсдийнхөө их ашигт тулд ингэж нэг. Яг үүндээ Орос бол айл эрт үед 2005 онд НАТО-тай хилцсэн л байхгүй юу? Балтийн гурван улс хилсэл зөвлөлтийн бүрэлдэхүүнд байсан. НАТО ч ер нь бол 90 оноос хойш хит хит үе шаттай том тэлэлтүүд явлаа. Тэлэлтийнх нь нэг хэсэг нь л Украинд гүрж болохоос биш зөвлөлтийн гишүүн бос НАТО зөвлөлтийн бүрэлдэхүүнд байсан бусад улсууд бол аливаа шиг хилцсэн. Тэгэхээр НАТО бол цэргийн эвсэл мөн үү гэвэл мөн? Цэргийн эвсэл мөн үү гэвэл мөн? Үндсэндээ Омард Атлантын гэрээний байгууллага гэж байгаа. За анх байсан цар үеийн бол Хойд Америк баруун Европ руу хязгаарлагдж байгаа. Зөвлөлтөөс хойш бол үндсэндээ Зүүн Европ руу тэлсэн нь бол үнэ. Гэхдээ энэ дээр бол яг Оросыг баримтлагч гэж бидний тодорхойлдог хэсгийн тавьдаг нэг аргумент нь үний нэг аргумент нь юу гэхээр Оросын тал бол өнгөрсөн хугацаанд НАТО-д элсэх оролдлого хүсэлтийг тавьж гаргаж ирсэн нь бол гаргаж ирсэн. Гэхдээ НАТО бол нэгдүгээр Оросыг өөрийнхөө нэг хэсэг гэж үзээгүй. Барууны ертөнцийн нэг хэсэг л гэж үзээгүй байхгүй юу болж байгаа. Тийм учраас гэхдээ тийм байлаа гэд шууд утгаараа дэлхийн нийтээр явж байгаа хамгийн муухай эзэн НАТО бол биш. Орос тай сөрөгдөг байлаач байсан ч байж болно. НАТО Орос хоёрын зөрчилтэй асуудлууд байдаг байж болно. Гэхдээ энэ бол зүгээр л ингээд нөх их гүрнүүдийн хооронд явж байгаа тэнцэл гэдэг талаас нь бид нар харах хэрэгтэй болохос биш. Нэгдэлт нь сайн дүрийн баатар, нэгдэлт нь муу дүрийн баатар гэж заавал нэг толгой авчиж идэх гэдэг нь шүү дээ, тийм. Зүгээр л их гүрнүүд хоорондоо их мэдлийнхаа бүсийн төлөө өрсөлдөж шүү дээ, тийм. Тэнгүү заавал нэг юу байх гэхдээ гэхдээ юу гэдэг нь НАТО-гийн хувьд зүгээр арай эрг өнцгөөс нь харж ярих хэрэгтэй нэг юм нь юу гэхээр альч улсыг хүчээр хилсүүлээ. Зөвлөлтийн бүрэлдэхүүнд байсан улсуудад зөвлөлт талаа эргэж сонгох уу, барууны ертөнцийг сонгох уу гэдэг сонголтыг хийхэд Latv, Litv, Estonia, одоо Украин, за Саакашвилигийн үеийн гүрж бол үндсэндээ барууны ертөнцөө сонгосон. Тэгэхээр саний чиний ярианаас би юу ойлгохтой? Их гүрнүүдийн хоорондоо өрсөлдөндөө НАТО ашигладаг юм уу ашигладаг юм. Тэгээд одоо жишээлбэл Украиний асуудал дээр НАТО-г ашиглаж байгаа юм уу ашиглаж байгаа Оросыг болгож байгаа юм байна. Ер нь дэлхийн арчлал бүхэл бүтэн нэгдсэн улсын байгуулсан гишүүн энэ тусгаар тогтносон улсыг одоо нүбийн дараа хэлээд байгаа шүү дээ. Одоо дараагийн нэгдсэн улсын байгуулсан зарчмыг одоо дараа ингэж зөрчиж ингэж багш үүс тооч байна. Энэ бүдүүлэг байж боломгүй зүйл гэж хэлж байгаа. Тэгэхээр тэр бол зүг хандлагатай хэлж байгаа үг боловч яг үнэн хэрэгтэй бол тэр Украиний дамжуулаад дэлхийн арчлалыг хамгаалах гэдэг биш. Орсыг л доош нь хийх гэж байгаа юм болох юм. Тэгээд тийм шээ. Үгүй ээ, ер нь ч яг хөө тэгэл олон улсын харилцаач өөрөө анарах штэ. Хүчний төлөө яг хөө олон улсын харилцаанд нэг яг классик сонгодог хоёр дэг сургууль байгаа. За нэг хэсгийн реалистууд нь классик одоо улс төрийн реалистууд нь бол довчхондоо олон улсын харилцаа бол хүч, ашиг сонирхол, тэнцвэр гэсэн гурван ойлголтын дээр одоо хамгийн энгийнээр ойлгуулхад л юм байхгүй юу? Хүч, ашиг сонирхол, тэнцвэр гэсэн гурван ойлголт дээр л тулгуурлан. За энэ дээр одоо байдаг үгнүүд нь
югдийн одоо мөнхийн найц мөнхийн дайсан гэж үгүй мөнх ирэх ашиглах гэж байгаа гэж бид нар бүгдээрээ мэддэг. За тэрнээс гадна яг ингээд орны ертөнцид их ашиглагддаг өнөөд байдаг шүү дээ. Дэн Сяопин одоо Хятадын дараа 2 дахь үеийг өдөрдөгч бүгд амьд татар дулсан. Дэн Сяопин муур хар байна уу цагаан байна уу хамаагүй хулхан л ярьж явах хэрэгтэй гэж хэлсэн. Энэ бол муурны тухай биш хулганы тухай биш хөгжилтсэлийн тухай биш яг нарийн ярил. Улс орн ямар ч арга хэрэгслэр хамаагүй өөрөө ирэх ашиг хангах хэрэгтэй гэдэг санаа. Тийм учраас Хятадын гадаад бодлого бол яг нэг реалистик сургалтын хамгийн хатуу хэв шимж програмтик хэв шинжтэй. За бүр зарим ардчилсан улсуудад бол Роберт Макнамара гэж Америкийн батлан хамгаалахын сайд бол Америкийн нэгдсэн улсад яг нэг Мэрилин Монро, Эндрю Хепбурн гэдэг суперстаарууд гарч ирсэн үе шүү дээ. Тэр үед Америкийн нэгдсэн улсад цоо ганц гэрэлт од байгаа. Одоо суперстаар гэдгийг л одоо тэгж дүүлгэж орчуулах гэдэг шүү дээ. Тэр нь үндэсний ашиг сонирхолтой зүйл жийсэн. Монголчууд их жишээ авах гэдэг болтой байдаг. Солонгосын хөгжилтэй хэцэг гэж байгаа Пакчинхэ бол зориг нь арга зүтгэх нь хэлж ирсэн. Зориг буюу ирэх ашиг хангах зориг нь нийцгчлэвэл арга намаагүй. Тэгэхээр олон улсын харилцаа өөрөө яг реалистик сургуул бол үндсэндээ олон улсын харилцааны цөм байхгүй. А идеалистууд бол эрх зүйдэр сүрэлсэн эдийн засгийн олон улсын харилцааг тогтоож бий болгож зохицолж болох нүб асуудлыг шийдэж болно гэж сурталдаг ярьдаг. Тэгтээ үндсэндээ нүб байгуулагдсанаас хойш 70 гаруй жил 80 орчим жил бол яг энэ эргэлзээ дундлах үн төрлөктөн байсан байхгүй. Гэтэл сая Оросын асуудал, Украины асуудал бол үндсэндээ энэ эргэлзээг бараг нэг тийш талчих шүү. Ерөөсөө олон улсын харилцаа ч амарх юм байна. Их гүрнүүд бол нэг нөгөөгийнхөө юу жижиг улсыг бодохгүйгээр ирэх ашиг тэлий гэдэг бодолтой байд юм байна. А нөгөөгөө сөрөхийн тулд тэнцвэр тий. А тэгтээ их улс хөрний аюулгүй байдлын баталгаанаар бараг явж өмч хүч юм байна, тэнцвэр юм байна гэдэг л асуудал гарч ирж байна. Тэрнээс биш үндсэндээ ирэх зүй аливаа улс үндэсний төрөмгийллээс хамгаалт юм бол Украиныг яг хамгаалсангүй л гэдэг асуудал байна. Энд дээр бол марахны бодох зүйл гол асуудал юм тийм. Орос Украинд биш. Харин тийм. Тэгэнгүүт нэгдсэн үндэсний байгууллагыг айл эрт айнрийн дөөрөө амьд үлжихтэй нэг үүтэй хэлсэн гэдэг шиг тийм. Хэрвээ энэ нэгдсэн үндэсний байгууллагад энэ дарангуулагч орос байх юм бол энэ нэгдсэн үндэсний байгууллага байчих юм байх. Хэрэггүй шүү дээ. Тийм. Чинь л одоо тэтгэрийг хадгалахын тулд нөгөө нэг өөрсдийнхөө үзэл санаа бол вижнийх юм даа шимтээд үзсэн наа тий өөртөө үзсэн наа үед дэлхийн нийт амьд байдлыг хадгалах хамгаалах энэ үйлсэнд тодорхой үйлдэл хийж чадахгүй хөрөлхөө болохгүй яг тэр нэг юм. Энийг бол гэхдээ Оростой хэсэг илүү нөх гүрэнтэйгээ холбоотой гэж ярих гэдэг юм л да. За. Одоо юу гэдэг энд нэг юм биччихв үү? Яг үндэ бол олон улсын харилцаанд нүб бол ихний дуршилт юм биш. Эхний дуршилт нь 1919 он хүн төрөлхтөн бол түүхэнд 2 том дай үүсчихэд байгаа. Эхнийх нь 1919 он дуусж байгаа. Энэ дайны дараа би яаж гэх муухай өчнө. Үндэснүүдийн лиг буюу League of Nations гэж байгуулагдсан тийм үү. За энэ бол яг тухайн үеийн Америкийн ерөнхийлөгч Woodrow Wilson-ийн үзэл санаанд дээр хурлсан бүгдээрээ тэгш хэрэгтэй гэдэг зарчимтай байгуулга. Бүгдээрээ тэгш хэрэгтэй. Хэн байх нь хамаагүй жижиг том их гүрэн баг гүрэн зөө. Бүгд нэг нэг саналаа хэрэгтэй байсан байна. Ийм бүтц. Энэ бол ерөөсөө л бүтлгүй. Яагаад гэвэл энэ байгууллага бодит үр дүнгээ түнтэй ажиллахын тулд энэ байгууллагад их хүрнүүд дотор нь байх хэрэгтэй. Дотор нь байхын тулд их хүрнүүд юу хүлэн зөвшөөрөх хэрэгтэй вэ гэдэг асуудал. Өөрөөсөө давуу эрэхтэй байж яадаг. Тэрнээс биш энэ яг энэ League of Nations бол одоо үндэснүүдийн лигт бол Америк нэгдсэн улс анхнаас хэлсэнгүү. Зарим нь бол төрөнгөө хандлага гаргаад ирэнгүүт нь яагаад чи ингэж байгаа юм бэ гэж одоо энэ байгууллагын удирдлага хэлсэн шүү дээ. Тэнгүүхөө би тэгвэл наач байх хэрэг байх. Тэгээ гараа авчдаг. Тэ энэ бол үндсэндээ бүтлгүүдлийн илэрлэл нь 1939 он дэлхийн 2 дугаар дайнд гарснаар шууд тусгалаа болж байгаа юм байна укгүй. Тэгэхээр 45 он дэлхийн 2 дугаар дайнд дууссан 2 дугаар дайны дараах бүтээгдэхүүн бидний мэдж байгаа нүб буюу нэг цүнстэй байгууллага. Дайн дэлхийг хамарсан улс төрийн байгууллага байгуулах 2 дахь орлого нь нүб гэсэн. Нүбийн гол онцлог өнөө хүртэл Оросын тогтоод үйл ажиллагаа явуулж байгаагийн гол онцлог чинь одоо л нөгөө нэг шатсан системд оршиж байгаа юм байна укгүй. Аюулгүй зөвлөл гэдэг нэг бүтц байгаа. За одоо бид нэр ингээд жил болгон манай дарга нар очиод үг хэлээл. За манайч хэлтгүү те дэлхийн нэгээр очиж байгаа дарга нар очиод үг хэлдэг. Чуулган хийдэг, хуралдаг, бөөнөр нэг том зал танхимд өгдөг. Тэр бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблей. Genuine Assembly те. 193 улстай. Энд бол нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн бүх улс. Тэгтээ энэ байгууллага шийдвэр гаргахгүй. Зөвлөмж гаргах. Тогтоол одоо уриалсан утга бол тогтоолууд гаргах. UN аюулгүй зөвлөл буюу ерөөсөө энэ 193-ийн чинь 15-ын заавал дагаж мөрдөх шийдвэрийг гаргав. Энэ 15-ын 10 ротацаар буюу бүс нутгаас хамаарад 2-2 жилээр 5-5-аар
сонгогдно. Ингээ жил тутам ингээ сонгуулийн явуу солигдно гэсэн үг. 15 гэж хуваагаад байгаа үлдсэн 5 буюу одоо байгаа энэ 5 бол үндсэндээ энэ 193 энэ 15 одоо энэ 15 доторх үлдсэн 10-аас алдаа хэрэгтэй. Эднэр ямар ч нөхцөлд аюулгүй зөвлөлд дотор байна. Аюулгүй зөвлөлийн ямар ч шийдвэрийг ганцаараа хоригтойгоо зогсоож чадна. Тэгэхээр сүүлд одоо жишээлбэл нөгөө нэг Украинд явсан дөрвөн мужийн санал хураалтыг хүлэн зөвшөөрөх зөвшөөрөхгүй гэдэг асуудлаар хууль ус гэж тооцох асуудлаар санал хураалт явьж байгаа шүү дээ. Тэрэн дээр 10 улс үндсэндээ аюулгүй зөвлөлийн 15 гишүүний 10 дэмжсэн санал өгч байгаа. Хууль ус гэж тооцох ус гэж. За эндхэн хятад тэргүүтээ дөрвөн улс багт үлдэлцэж байгаа. Бразил санал өгөхгүй гэсэн. Тэг дүлгэлцэх одоо үндсэндээ тодорхой шийдвэр хэлэхгүй байна. Тэгэнгүүт нэг улс татгалзаж байгаа нь одоо Орсын албаны улс өөрөө. Энэ 193 улсын 192 нь энийг хууль бус гэж бодож иж болно. Орсын албаны улс л хууль бусны бус гэж бодож байгаа хангалттай. Гэхдээ энэ зөвхөн орсон биш. Израиль Палестинтай холбоотой асуудал гарч ирэхэд Америк хориг тавина. Шинжаа ууртай холбоотой асуудал гарч ирэхэд Хятад хориг тавина. Энэ ерөөсөө энэ тав бол бусдаасаа давуу эрхтэй гэдэг энэ хэм шинж дээр нүүд нэгдүгээрт өөрөө удаан тогтсож байгаа. Хоёрдугаар яг нь үндсэн зорилгоосоо хазаац аль хэдийн хазаац. Заавал 100% байх юм уу тийм юу шийдвэр. Шийдвэр нь бол олон хороо гэхдээ энэ юунуудын нэг нь хориг тавих юм бол нөө байнгын тав гэж байгаа шүү дээ. Тэр тавыг нэг нь хориг тавих юм бол яахгүй гэсэн. Цаашаа явахгүй. Тэр одоо тэгээд нүүбийн зовлон бол энэ болчихж байгаа юм шүү дээ тийм. Зовлон ерөөсөө энэ одоо л Орос Украиныг бид нар анхаарат байгаа болохоос биш. Одоо газын зурвас тэр өчнөө Палестиныг Израилд хэдлээ гэдэг юм тийм. Тэр үед яасан юм бэ? Тэгэхэд ард нь Америк хориг тавьж байдаг. Энэ бол тэгэхээр бид нар ер нь улс гүрнүүдийг Заавал Орос, Хятад, Америкийг нэрлэхээс илүүтэйгээр субъектив хандлага зүгээр хаяад их гүрэн жижиг улс гэдэг ихлэ англичээ. Тэгээ их гүрэн дотроо бүр нарийн задлаа системийн онлаар гэх юм бол 1 номерын гүрэн, 2 номерын гүрэн, 3 номерын гүрэн гэж англичээ гэж л тэгж ойлгол олон улсын арил царай хүнд ойлгомжтой байх болов уу гэж надад харагддаг. Зүгээр ямар ч нөхцөлд 1 номерын гүрэн бол өөрийнхөө нөлөөллийг хадгалахыг оролдоно. 2 номерын гүрэн бол 1 номерын гүрнийг гүцхийг оролдоно. 3 номерын гүцхийг оролдоно. Тэхийн тулд 2-3 нээлж тэнцвэржүүлнэ. Энэ ч л одоо Америкийг Орос хэд хоёр сурж байгаа шалтгаан шүү дээ. Тэрнээс биш тэр хоёр найзууд биш байхгүй. Зөв толгойд улсыг задлахад Америкас тутаг хүчтэй нөлөө үзүүлсэн хүчтэй хятад шүү дээ. Тийм байхад үндсэндээ бид нэр эргэн тойронд улс гүрнүүд прагматик гадаад бодлого явуулаад улс үндэстэн тэгж нөө субъектив хандлага хайчаад байхад Монгол одоо монголчууд ингээл те тэр ах энэ дүү энэ манай дайсан энэ 60 дон тэгж исэн энэ манайхын нүвд оруулааг үгээд байна гэдэг ч өөрөө жоохон их зөв юм болчихж байгаа юм л та. Нөө гадаад бодлого жоохон төөрөлтөд болох гэдэг юм л. Тэгээ одоо манайх бол жишээлбэл их гүрэн бол биш. Энэ хэд намрын гүрэн юм байна Монгол ер нь. За тийм л энергээр. Яг манай зарим юу хэлэх зүйл нэр Америкт очиод манайх бол жижиг улс биш Орос хэдтэрийн дунд байгаа болохоор том дундаж улсан улс том баг том гүрэн ухааны юм ярьчих гадаа дий. Гэхдээ яг манайх бол олон улсын харилцаанд байдаг англиараа ялцгүй жижиг улс. Манай эдийн засгийн үзүүлэлтүүд яг нутаг дэвсгэрээр том гэдэг чинь нөгөө нэг газар зүй материал утгын яриаг шүү. Эдийн засгийн үзүүлэлт манайх ямар үлээ. Олон улсын тавцан дах нөлөө ямар үлээ. Ямар сайндаа үндсэндээ бол манайх энэ Орос-Украины асуудал дээр харахад өнгөрсөн хугацаанд явсан дөрвөн санал хураалтын дээр дөрвөлэн дээр нь төтгөлцсөн бараг 6 зүйлс баг шүү. Дөрөв гэдэг нь өөрөө Зеленский үг хэлэхгүйг оруулж байгаа. Тэрний жишээлбэл Казахстан бол манайхтай харьцангуй айлтгай хөвгөлтөө мөртлөө Зеленский үг хэлж болно гэж зөвшөөрж явах жишээтэй. Хатуу байрсан. Тэгээ эсэргээр Оросын хүний эрхийн концесс асан ихт нь Украин биш Казахстан асахгүй гэж харагдсан. За манайх бол ерөөс бүгдэн дээр нь төтгөлцсөн. Энэ бол яг нэг манайх тийм сулбгаар идэхгүй гадаад бодлоготой биш байхгүй юу? Манай өнгөгдөл дээр болчиход байл. Бид нэр өөрсдөө жижиг гэдгээ гонцролж яана гэсэн үг. Тэгтээ тэргүй том Тэгтээ тэргүй том их гүрнүүд тоглоомын дөрвөн зохион. Том их гүрнүүдийн хөлөө дунд бид нэр хэрхэн тавлах вэ гэдэгс бүх юм шиг. Том их гүрнүүд дунд Орос өрөө байж байгаа. Орос өрөө байж байгаа тийм байна. Тэнгүүд манайхны зүгээр бидний яг улс төр мажим болоо нэг олон улсын харилцаа бол нарийн шиг нэтэхгүй шүү дээ. Зүгээр бидний энэ дотоод явуулж байгаа улс төр юунаас шалтгаалдаг вэ гэхээр нөгөө нэг сонгуул одоо манай нэг төрийн тогтолцооноос ахуулаад бид нар чинь нэг ер нь төршгөө бие даа шийдвэр гаргах боломжгүй гэдэг чинь хүмүүстэй заавал популизм хийж явах шаардлагатай. Популизм чинь өөрөө муу биш гэдэг одоо шийдвэр санаж байгаа хүмүүс санаж байгаа. Байдаг зүйл байх ёстой. Зөв юунд ашиглаж байгаа юу ямар арга хэрэгжиж байгаа гэдэг нь өөрөө шалтгаална. Тэнгүүд энэ дээр жишээлбэл монголчууд одоо хийж байгаа алхмууд нь олон нийтэд илүү таалагдах. Тэгээ олон нийтнүүд тэтэргүй нэг олон бараг 100 жилийн шихуу
сурцлах болохоор автсан юм хүмүүс байж байгаа. Энэ хүмүүсийнхээ санаа бодлыг үл ошоох юм бол өнкрөөд унах магадлалтай байж байгаа. Тэнгүүд гадаад харилцаа болон дотоод явдал хоёр чинь одоо нийлэх болчиход байхгүй. Энэ бас манай төрийн нэг зовлон байх шиг байна. Одоо манай зүгээр гадаадад явуулж байгаа бодлого манай энэ айлчлалууд тэр манай явуулж байгаа бодлогыг зөв олон судлаач явуулчих юу гэж харж байна. Хэр зүг явуулж байгаа юм бэ? Одоогор бол гал алдаагүй жанжин шон бас хацаагүй байна л гэж хараад байгаа шүү дээ. Ерөнхийдөө бол тийм. Яг ингээд нөр амар идэвхтэй донцлохоор донд манай яг эцсийн зорилго баг гадаад бодлого юу болох вэ? Жанжин шон бас хацаахгүй байж гал энэ донцлогыг давчих хэл гэдэг тийм л зорилго ер нь бол баг бүр тавигдчих тарах байх. Тэгэхээр тийм нөхцлөөс нь арах юм бол манайх бол харьцангуй тэнцвэрээ хангаж байгаа олон талхурт манай гадаад бодлогоч юу хэлэх нь тодорхой зарчимтай шүү дээ. Нийлдэлтэй олон талхурт ингээ хэрэг юмс. За яг энэ зарчмаасаа шууд хазаасан үйлдэл бол хэлэхгүй. За яг манай зарим судлаач нар, за судлааччдын зарим улс төрийн бүрийнх, зарим өндөр алгач ирсэн хүмүүс бол бүр тэгээд одоо Оросыг даваад ороод ирэх аюул, Хятадыг даваад ороод ирэх аюул байхгүй юм чаа. Даний цаг ирэхэд бид нар Оросыг л түших хэвээр гэж ярьдэн шүү дээ. Яг уу тэгтээ энэ бол мэдээж үгүйсэх зүйл биш. Бид нар үнэхээр даян дэлхий хатуу хоёр туйлд хуваагдаад хоёр тишээ салаа хуваагдах юм бол бид нэр хоёр өршөөгөө нэг давах ус арга байхгүй. За манай бүр харьцангуй 3 дэх өршийн бодлогыг дэмждэг судлаач нар хүртэл манай 3 дэх өршийн бодлого бол 2 өршийн бодлогоос амарлттай гэдгийг мэддэг, ойлгодог. А гэхдээ яг одоогийн байдлаар Орос биднийг тултлан тулгаагүй. Манай холбоотой болоодохгүй байх бид нар тийм ярих хэрэггүй л байна. Бид нар зүгээр одоогор бол ер нь бол эцсийн хүртэл шугам хадгалаа л юм байна. Хизээ нэгэн цагт бид нарт ийм ирнэ гэдэг ойлголт айц зарим хэсэгт нь байна. Зарим хэсэг нь айхчгүй. Зарим нь бол ерөн хэдтэй нэгдэжсэнс орстой байсан. Амаа үдээр. Тэгээ тэрийг бүр улаан цаг бүх телевизээр ярьдаг шүү дээ. Хятад дуртай, Орос дуртай, Орос дуртай гэх юм. Тэр мачарс өдөр гэдэг байдлаар. Орос бол одоо ингэ жишээлбэл их гөрнүүд, жижиг гөрнүүдтэй хэрхэн ажиллаж байгаа бид нар одоо юм болж байгаа үйл явдлыг харж байна. Орос тэгээ би Орос хязаа их гөрн. За тэрийг яг Орос кино байна уу үзэж байгаа юм шиг байна үү. Бид нарт ийм зүйл тохиолдохоос сэргийлэхин тулд одоо шин цагийн улс төрчид энэ төрлийн бодлого тодорхойлж байгаа хүмүүстэд яах вэ? Одоо жишээлбэл чи сая хэллээ шүү дээ. Тэгэхээр ингээд бүр ингээд баран зүг хоёр төрөлд хуваагдаад ингэчих юм бол байдал нэлийг үүднэ шүү дээ. Тэгээд ингэчих юм бол гэдэг нь бол тех боломжтой л хөлбөл. Тэгэхээр энэ жижиг гүрний үед маш гүрнүүдтэй Орос гүрнүүдтэй ингээд том гүрнүүдтэй харилцахтай хэрхэн яаж харилцах ёстой байдгийг болоо гэж байна. Одоо энийг хадгалаа явуу гэдгийг бол бид нар мэдчихэж байгаа. Яг нэг Оросын жишээн дээр байгаа гурван улс жишээг л бид нар ингээд харчих хэрэгтэй та тийм. Оростой ойролцоо гурван улсыг л харъя гэж бодъё. Өөртөө адилхан өгдөлтэй гэсэн үг шүү дээ. Яг үндэ бид нар туйлшрах байх хэрэгтэй. Украин яг үндэ туйлшрснаас болж алдсан. Бид нар Зеленскийг ч зүг гэж болохгүй. Зүгээр бодтор ингээд ардхан голч харахад Януковичийг зүг гэж болохгүй байхгүй. Орос Украинчууд өөрсдөө үндсэндээ нийт маасан ч гэсэн улс төрчтөн ч гэсэн зүгээр гадаад бодлого дээр хандраад улс төрччдөг гэсэн. Нэг хэсэг нь хатуу барууныг баримтладаг болоод нэг хэсэг нь хатуу Оросыг баримтладаг бол хуваагдчихсан. Тэгэхээр тэр нь өөрөө эргээд улс төрн дотор алаантай тэмцэлтэй болдог. Гадаад бодлого нь өөрөө улс төрийн сэтгэв болоо хувирчдэг. Улс төрийн сэтгэв болж хувирнгууд ард иргэдэнд санал өгөхдөө зүгээр үндсэндээ гадаад бодлогын асуудал шууд оролцож нөө үндсэндээ хитрхэн өндөр ач холбогдол өгч эхэлдэг. Тэгэд ирэнгүүт жишээлбэл Янукович гарч ирэнгүүтээ шууд хит Оросыг налсан бодлого арай л Кримиг бомтыг Оросуудад түрээслүүлээл эхэлдэг. Тэрэнд нь барууныг баримтлагч иргэд хитрхэн мэдрэг ханддаг. Тэрнийх нь хариуд эргэж Прошенко юм уу Зеленский гарч ирээд барууныг баримтласан бодлого баримтлаад НАТОд хэлснэгээ яриад эхлэнгүүт Оросыг баримтлагч иргэд нь мэдрэг ханддаг. Тэрнээс болж үндсэндээ баг иргэний дайны юм шинжтэй зүйл өгсдөг. За тэгэнгүүт улс төрийн сонгуулаар нийт массын дунд барууныг баримтлагч нарын дэмжлэг хүлээгээд аваад ангууд Орос хөндлөнгөөс асуудал нь орохсоор арахгүй болтгоч юм. Ерөөс ийм л цикл явж байгаа. За Украиний энэ бодлогыг бол яг олон улсын харилцааны онлын талаас хатуу тэнцвэржүүлэх бодлого гэж нэрлэж болох байх. Ер нь альва гадаад улс жижиг улсад их гүрний нөлөөлөлөс сэргийлэх хоёр арга байна. Гэж ерөнхийд нь бол үздэг. Зүгээр яг энэ дээр бол арай өөрөөр санал дэвшүүлдэг, арай өөрөөр имжсэн хүмүүс байдаг. Зүгээр надад ихтэй өмнөлтэй санагддаг. Эхнийх нь тэнцвэржүүлэх баланслах гэсэн үг. Аа хоёрдах нь одоо аялдан дагах гэхүү. Одоо банд вагн гэдэг байгаа маа. Үндсэндээ тэр их гүнээ зүгээр л аялдан дагаад үтээрэл таны зөвөө амар зэмэр явъя л та. Амар зэмэр явъя. Надаас илүү энэ улсаас илүү бидэнд нөлөөлөх улс байхгүй учраас бид нар зүгээр ингэ явчихъя гэдэг тийм л
санааг хэрэгжүүлдэг гэсэн үг. Тэнцвэржүүлэх нь дотор одоо хатуу зөвлөн гэж хуваагдаад байгаа. За, Украиний баримтласан бодлого бол энэ хатуу тэнцвэржүүлэх байхгүй. Зи одоо Украиний боёо гэдэг нь Зеленский, Порошенко нарын баримтласан бодлого нь барууны нөлөөллийг шууд татж авчираад өөрсдөө хатуу хэлсэд Орсын эсрэг шууд сүрж тэнцвэрж. Ирс хамгийн байж болох ирс хөвлөрийг сонгосон. Хатуухын цааш одоо сүрж тий одоо шууд ирсээр ирс байгаар тэнцвэрж. Ирс гэж болох юм байна тий. За, аялын гарцсан улс нь бол Беларусь. Беларусь бол Оростой бүр федерац улсын боيو нэг холбоонд орё гэдэг болсон. Одоо бүр Оросын бүх шийдвэр дээр яаж байгаа. Одоо нүүдэр асуудал хилцгээд Оросын тал бацсахж байгаа цөөхөн хэд улсын нэг нь Беларусь. За, тэрнээс гадна Хойд Солонгос байна, Сир байна. За, зарим асуудал дээр Иран байна, Эритрей байна гэдэг ч юм уу. Беларусь бол бүх асуудал дээр аялдан дарж байгаа. Гэтэл Беларусь одоо ерөөсөө зүгээр Оростой цуг явдаг болсон. Нэрэн цуг явдаг болсон. Барууны орнууд хориг тогтоолоо. Орос болон Беларусь. Тэ? Одоо олон улсын тэнцсний холбоо зарим тамирчдыг оролцуулах эрхийг хаалаа. Орос болон Беларусь ингээд ерөөсөө ингээд цуг явдаг болсон. Орос бол байгаа хамгийн том газар нь тэрэн дээр гол нээсэн. Тий, хамгийн баялаг гол нээсэн. А харин манай бодлого бол энэ харьцангуй оновчтой байгаа гоё зүйл нэвтрүүлж байна. Зүйл нэвтрүүлж. Явал яач. Их гүрэн гэдэг утгаараа л харж байна. Тэрнээс Орос гэж харахгүй байна. Юу гэдэг хэд гэж харахгүй байна. Тэгэхээр гүрнүүдтэй тэнцвэртэй байснараа аль нэг нь инглээ ихэд амуу үү те яг тийм аль нэг нь дараа учраас гэдэг байдлыг барьж байгаа. Орос хэд хоёр манай гадаад бодлогын хэрэглэх чиглэл Орос хэд хоёр та тэнцвэртэй харилцах нь манай гадаад бодлогын хэрэглэх чиглэл гэж заасан болохоос биш. Орос хэд хоёр нэг хоёр биш. А гэхдээ тэр хоёрын нөлөөллийг тэнцвэржүүлэхэд гуравдагч өршөөттэй харилцсан а гуравдагч орнуудтай харилцсан гэдэг ингээл ерөөс ангийн ойлголтоор манай зарим экспертүүд бол зүгээр гурвалцсан зурж байгаа тайлбарчилжтэй шүү дээ. Ерөөсөө зүгээр ингээд адилхан гэдэг үлээд тийш өнцөгч юм одоо юм гурвалцсан байх хэвээр энэ Оросын нөлөөлөл энэ хэтийн нөлөөлөл ажиллаа гэж бодоход энэ гурвалцсан зурж байх хэвээр гэж ярьдаг. Тэгээ энэ нөлөөлөл нэгнийх нь нөлөө хэд нэмэг чиглэнүүд гурвалжингийн тогтолцоо өөрөөр ажиг болно. Адилхан ажиг тийм шинж алтан хүмүүсийн шахагдна гэж бүр ингээд нарийн тайлбарлалтгай та. Тэг шинжлэх ухааны дүрэн бол манад яг үнэндээ зөвхөн гадаад судалтаагаар хараад үзэхэд байдгүй. Тэг шүүд биш байдаг. За, тэгш биш байгаа нь шалтгаан төр глоблитгийн асуудлууд юм уу? Бусад их гүрнүүдтэй хэрхэн харилцаж шалтгаалж байгаа асуудлууд юм уу? Эсвэл манай дотоодын одоо хоёр хөрштэй хандлага, үзэл бодол, төлөвшил, хуулгаас тогтсон соёл энэ бүхнээс шалтгаалж байна уу? Чи зөвхөн гадаад харилцаа судалдаг. За, гадаад худалдааны асуудал дээр бол үндсэндээ зүгээр нэгдүгээр хамгийн түрүүнд нөлөөлж байгаа хүчин зүйл нь бол шууд утгаараа эдийн засгийн хашууд өгдөлтэй холбоотой шүү дээ. Манай гурван улс юм. Орос олон улсын яг эдийн засгийн худалдааны хувьд бол том жижигээсээ үл хамааран зах зээл дээр бол манай өрсөлдөгч, манайх адилхан бараа зардаг улс. Та манай гаргаж байгаа юм яг худалдаа авахгүй газар. А хятад бол худалдаа авах газар. Тэр учраас үндсэндээ гадаад худалдааны асуудал дээр тийм. А цэргийн тал дээр гэх юм уу бид нар Орос талдаа илүү ойр байдаг. Тэр бол мэдээж манайх үндсэндээ түүхтэй холбоотой. Тийм цэргийн салбар л угаасаа эртнээсээ л Оростой нэг ойр байсан. Тэрнээс гадна тэр технологиудаа сайжруулах боловсон хүчний бэлтгэх гэдэг асуудал бол шууд утгаараа Оростой ойлдод явж байгаа учраас. А масын хандлага дунд бол шууд утгаараа үйлс суртлын хэм шимжтэй юмны тусгаар ажиглагдаад багш үүдэг. Яг Орос хятадыг Орос сайн хятад муу гэдэг хүчтэй PR хизэнээс гарч ирсэн гэхэд зөвлөлттэй харилцаа муудсан 60 оны эхнээс л би болсон юм шиг байгаа юм л да. Одоо тэр Ардын эрх гэдэг кино утсан шилбэл хэдэн оны кино юм бэ? 50 оны сүүл юм уу 60 оны их үеийн кино болж тарах гэдэг. Тэн дээр хэдтун сайн болж байгаа ч тийм. Ариунаг гэрте оруулаад Ардын эрх тийм. Тэгээд цухтаалхаа явуулдаг. Тэрнээс хойш кинонууд дээр үндсэндээ дандаа хэдтун сүрэгдөр болоод яг тэрний суртал хуулга бол айгүй хүчтэй тусцсан. Тэгээд тэндээс үлдсэн одоо тэр үед сурталгуулалт авсан хүмүүс ч байгаа. Тэр хүмүүсийн одоо үргэлжлэл өрөө очиж байгаа. Тийм учраас сурталгуулгын хэмжээтэй байх шиг үед. А яг гадаад бодлогын хувьд бол төрийн гадаад бодлогын хувьд бол манай тэнцвэр бол нэг сүрхий алдагдсан юм нэг харагддггүй. Аль аль нь тэр иж бүр стратегийн түншлэлийн харилцаатай. Яг уу нэг үе манайх чинь хэдтэй эхлээд стратегийн түншлэлтэй болоод араас нь Японтай болоод тэрний араас Оростой болсон юм. Тэр үед нэг жоохон ингичх гээдсэн тал бол ажиглагдчихсэн. Сайн нэг Японд анхааруулах нийлээд байгаа тэр кавичгийн дотор л да. Тэр нийлээд байгаа тэр цэргийн сургалтанд Монгол улс хамтарч хийснээр Японууд ЭНСК-с өгөөрэ гаргалаа. Тэгээд тэрэн дээр нь монголчууд бол ер нь Оросууд үнэхээр нэр юу ч хийж чадахгүй дийлхүүлт юм байна. Гэхдээ байр суурь явсан. Тэгээд чи ингээд өөр тэр мэдээлэл өгөх юм яваар байж ирсэн юм уу? Юу гэж бодож? Коо яг хөө тэгээд энэ жил
тэр хэрийн сургууль анхаардаж байгаа ерөөс ганцхан шалтгаан нь Украины танилцсан. Тэрнээс биш Орос бол нутаг дэвсгэрийн айлны хэсэгт нэг том хэмжээний олон улсын хэрийн сургууль хийдэг. Ер нь их гүрнүүд хийдэг. Орос бол ялангуяа нэг гурван бүсчилт байгаад зүүн талд дорн талдаа хийж байгаагаа восток гэж нэрлээ. Төвдөө хийж байгаа центр гээд баруун талдаа гэрээ запад бол явждаг байхгүй. Тэгэхээр нөө жил жилээр ээлжлээд 18 он сүлд восток 2018 гэж хийхэд Монгол орч ил байсан. Хятад орч ил байсан. А энэ жил восток 2022 гээд үндсэндээ нөө циклийн бүтэн тойроод алс дорндын бүстэ нөгөө хэрийн сургууль нь эргээд ирчингүүт Монгол ялчгүй орхос өөр үндсэндээ орч л байгаа юм л да. Гэхдээ энэ жилийн хэрийн сургууль дээр бол яг гэхдээ зөвхөн нэг ажиглагдсан өнцг нь орсууд ганц манах хэглэдэггүй ер нь улс орнуудыг оруулах гэж их ач холбогдол өгсөн юм шиг үлээ. Хаа вэс Никарагуа хүртэл авчраад оролцуулсан. Тэрнээс биш яг нэг тухайн бүстэй хамаарх улсууд л орд юм л да. Тэнгүүт Оросод яг одоо нэг ямар ойлголт гарчсад байх гэхээр дэлхийн дахинд орсуудын ойлгох хэрэгтэй юм. Бид нар ганцаараа үлдээгүү шүү. Манахыг харж байгаа түншилж байгаа хүмүүс байгаа шүү гэж ойлгох гад оролдоох шиг байгаа. Тэр оролдохын нэг хэсэг нь яг хуу байсан үйл байсан. А гэхдээ бид нар бас нэг юм ойлгох хэрэгтэй байхгүй юу? Бид нэг дэлхийн төв биш. CNN, BBC, NHK ч үт юм уу, Al Jazeera ч үт юм уу биднийг тогтмол хийна таараад байж байгаа. Эсвэл Biden, Abe Shinzo хоёр уулзахдаа за яраа нас урсын ерөнхийсэд нэлцсэн шүү. Тэгэхээр гişээр хүмүүс хоёр ерөнхийсэд мантажлахгүй шүү дээ. Хоёр их хүний зүгээр зүгээр. Угаасаа Abe ч 10 хүн жилд нэлцсэн. Тэгээд хоёр ерөнхийсэд уулзахдаа Монголыг яриад байж байгаа гэж ойлгоод байдаг байхгүй юу? Бид нэр дэлхийн төв гээлтэй. Ерөөсөө тэр хийний сургалт орж байгаа 15 улсын дундаас ганц Монголыг шүрж аваал. Аа Монгол муухай, Монгол цориг тавь. Наадруулынхаа хүмүүсийн битээ орвол транзит визтэй болох гэж сууж идэг гэж ойлгоод байгаа байхгүй. Бид нэр зүгээр энэ дэлхий дээр байгаа одоо энэ 123 чинь нэг нь. 123 чинь дэлхийн болох нь жижиг улс. Тэр жижиг улсуудын чинь нэг нь. За дахиад нэг юм нь Аз нөхөн талаа бүсд байгаа 40-50 орчим улсын үндсэндээ 70-80% нь эдийн засгийн хувьд хятадас улс төрийн хувьд Америкаас хамааралтай. За тэгээд өөр нэг хүчин зүйлээр Оросоос хамааралтай ч юм хамаарал тунд байдаг. Ийм хүнд өгөгдөлтэй жижиг улсууд дэлхийгээр нэг байхад манайхыг онцолж үзнэ гэдэг өөрөө нэгдүгээр төрөл. Огт бивинээсээ хамааралгүй нэг ширхэгч улс энэ байхгүй. Жишээ дэлхий дээр байхгүй. Одоо бид нартай адилхан яг ингээд бараа бүтээгдэхүүн байдığım юм уу, байгалийн төвгүй байдığım юм уу. Бүгдийнхэн нэг нэгнээсээ бивинээсээ хараад нэгэн зарах хүсэлтэй нэг нь орж авах хүсэлтэй орнууд байдаг. Бүгдээр нэгтгэн шүү дээ. Тэгээ одоо жишээлбэл чи сайгаа юу зэглэж байгаа байхгүй юу? Монголыг дэх авч хилцээд байдаг юм байхгүй юу? Би бас боддог байхгүй юу? Ер нь бол энэ тэр дэлхийн бусад төр Япон, Америк, Америк, Англи, Франц мэтгүү Европ орнууд тэгэхгүй хэл манай хойд уршийн урд төршийн том том тааргийн ерөнхийлөгчнөр тэр зөвхөн жишээлбэл авч хилцдэг байх. Гэхдээ энэ зүгт л одоо жишээлбэл хятадын хувьд Монгол бол 10 гаруй хөрш орныхын нэг баг. Орсын хувьд за бас нэг хийдэж байдий олон хөршийнх нь нэг яг нэг хуучин социал пост социалист нэг хэдэн орн байдийн тэднэрийнх нь л нэг тэрнээс биш Монгол бол ерөөсөө одоо манайхан чи бүр тэр нэг өөрийнхөө гэсэн ерөөсөө өргөлтөө үрцсэн юмнууд байдаг шүү дээ. Азоолох битлэр хэлсэн үг гэж байгаа. Надаа Орсыг эзлэх, зөвлөлтийг эзлэх асуудал бишээ. Зөвлөлтийн цаан агуу Чингисийн үр хойш орлолцоод байна. Тэрийг эзлэх гэдэг би санаагаас авах гэж байна. Тэгсээр ороод ялцсан юм шиг үл тэгээд манайхан яагаад тэгэд тиймхүү тиймхүү энэ гал зүгээр надад нааша явж чаддгүй Монголоос аягаа тий. Тэгэд тийм болохоор тэнд ингээд түлхэнсээр гайлгцэн. Тэгэд бид нар өөрөө яг хэн гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тэг хамгийн боддоор тий. Боддоор. А тэг ямар асуудал бид нарт хамаатай хамаагүй. Яг үндэ манай гадаад бодлого явж хахад Орос Украиний асуудал бас нэг тийм амар хамаатай байггүй бас үгүй. Орос хосчил байна. Манай тэргүүлэг чиглэл Орос хэвээр хэвээрэл байна. Тэг манайх энэ байж байгаа энэ бүс нутгтаа дүүвац та тий. Энэ тэ бол яг арчсан арчлыг авч явж байгаа боожулж байгаа орн гэдэг нь юм центр юм юм центр. Яг тэрийг бол Америкийн дарга нар ч юм уу их ач холбогдол өгч хэлдэг. Тэгээ уу энэ дарга нар тэгээд Японы ч юм уу айл. Тэр утгаараа манайх бол бид нар өөрөөр хэлэх юм бол яг энэ Азийнхаа бүс нутгата арчлын инфлюенсер. Тий, тий, тий. Ингээд хэлэхэд инфлюенсер үү? Нөлөөлөгч. Тэр ганц байгаа нөлөөлөгчөө шууд ишүү шилжүүлэхгүй байх нь бас дэлхийн арчлыг буюу одоо өөрөөсөөх нь бие биенээсээ хамааралтай болсод учраас энэ амар одоо юм хошуургаар хэлчихээ тийм хар салхинд автахгүй тул энэ нэг радараа ажиллуулж явах зашгүй хэрэгтэй. Уу яг зөвөр нэг өөрөөсөө чинь төгөөд харуулаад ойлгож байгаа. Тийм тэгэнгүүт одоо манад чигсаал байнга өвж байгаа. No war гэдэг.
Энэ хөдөлгөөнийг чи ер нь юу гэж хардаг вэ? Сайн ба муу үр дагавар. Гэхдээ дайны гэсэн үгсээ хөдөлгөөн ч Оросд хүртэл явж байгаа ч. Хаа газар байдаг? Хаа газар? Тэгэхээр манайх ингээл нүг цагдаагаараа барьж хорол. Зөвхөн нөөвөр дээр бол үйл ажиллагаа явуулаад гэдэг нь бас өмнө болж таарад байгаа. Яг л тэд нэрийг л гараад ирэхээр зүгээр талбай дээр явж яхах нь битгий гадаа сууж яхах нь барьж явах. Гэхдээ одоо тэгээд нөө сая бид нэр Оросд очиж хэрийн сургууль хийчихэнгүүт одоо барууныхан бид нэрийг ойлгоно гэж би сая хэллээ шүү дээ. Наадуулчих өөр хий тэгээ нэг Орос хэлтэрийн дунд байгаа тэр нэг хэрийн сургууль. Өөсөө ойлгосон шүү дээ. Юм хэлээгүй үстэ. Нөгөө зүйл нэг нэг таагаа лайв болно гэж нэг хатлаа бодсон. Тэгээ яг нэг төрийн департаментийн нэг мэрэгжлийн ч юм уу тэгэж бодоод ойлгоцсон шүү дээ. Тэрнтэй адилхан Орос бол юу гэх юм бэ? Өөрөө дотроо нөмгөр хөдөлгөөнтэй, дайны сүмсө хөдөлгөөнтэй үжиж Монголд нэг хідэн нөхөр дай эсэргүүцээ жагсаад байна. Энэ монголчин юу яагаад байна? Ингээл Путин ч юм уу, Медведев ч юм уу зангаагаад сапсууд ирэхгүй байна. Бид нар ойлгоно шүү дээ. Монголчин нэг араас нэг арчл хөвжүүлээд байгаа ухаантай юм шиг байлаа. Арчсан улс юм шиг байгаа. Тэгээ тийм болохоор нэг юм хөдөлгөөн байдаг л байлгүй дээ. На монголчин бас нэг баруун боловсрол эзэмшсэн нэг барууны медиа бүтэн уншсан. Яг орсууд бол тэрийг муухай гоочлж хийж болно. Барууныхаа тархиан болгоцсон гэж ойлгож хийж бол. Тэгтээ нэг тийм хүмүүс байдаг юм шиг байгаа. Тэд нар жагсаад ах шиг байгаа л гэж харна шүү дээ. Тэрнээс биш. За энэ хитэн нөхөрч нэг Украины талбай барьчаа жагсаад байдаг шүү. Монгол ингэж болохгүй шүү гэж. Тэгнэ гэж бол байх. Тэгээ яг элчингээс нь удаа дараа мэддэг л хэрэг даа шүү дээ. Мэдээлэл хэрэг даа. Тэрийг ойлгохдоо би нэг элчингийн байр гэдэг бол тухайн улсын хэл гэж тоолдог. Тэгэхээр хамт хэрэг нутаг дэвсгэр гэж явж байдаг хэл юм ачаа. Тэнгүүд тэр хавьтай эсэргүүц илэрхийлэх байх нь зохимжгүй зүйлээ гэдэг манай сануулдаг болохоос танах наахаа болох гэж бол хэлээ. Чагсаалаад болох гэж үл ерсэн. Ерөөд нь тэр энийг бас би хүмүүст хэлэхээр надад нөө нэвтрүүлгийн цаг маач хүрэхгүй юм болон томоос алдахгүй юм тийм. Тэгээ би өөрөө энэ би нөр олон судалтай гадаад тарилцаа судалтай тэг чи хэллээ мэрэгсэн сурсан төгссөн хүн биш учраас чамар тэр үүсчтэй хэлэл хэлдэг байхгүй мэдэн мэдгээм аа яриа тийм үсттэй. Тэгээд одоо жишээлбэл энэ жигсаалууд одоо энэ жигсаалууд тийм энийг зүгээр манах Оросын элчин битгий хэл өөр газар байхт нь болилдах. Тэгвэл энэ өөр юг би чамаас нэг гадаад тарилцаа асуу талаас ярьж байгаа асууд байна гэхээр үнэхээр хойд төрс маань энд амир эмзэглээд за тэгээ Монголыг жишээлбэл энэ чинь гэдэг чи олон улсын бүр ингэдэг бүх хэрлийн том агентлүүдэд үйлчлэгчд Монгол байж байгаа өдөр тэмүүлээс сурвалжлаад мэдээлэлд явж байгаа. Яг энэ дэлхийн нэгдэр яг энэ шар зэгэр хоёр талбайг өнгөтэй талбаар анхаарсан байгаа. Энэ үед на Монгол ингэж Монгол дэмжих сал болж байгаа. Монгол ингэж үнсэж байна те. Энэ мэдээллийг дамжуулж байгаа нь Орос Монголын хоёр одоо төрийн эрхэм байгаа тэгэхэд үүдэд энэ эмзэг байх боломжтой тэрийн хоорондоо ингэж ярьчих боломжтой. Тэр үүнтэй эмзэг. Уу яг тэрээр чорондоо ярьсан чинь байхгүй. Гэхдээ яг Оросууд бол тиймэрхүү асуудал энэ зүг гэвэл эмзэг. Яагаад гэвэл яг нь Оросыг тойрсон хуучин зөвлөлтийн бүрэлдэхүүнээс болсууд их ойрхон ойрхон хугацаанд өнгө төвчглүүд гараад яг нь Оросыг баримтлах төр засг нь хувьсгалын үр дүнгээр солигдсон шүү дээ. Украин чинь тэрний л нэг тусгал шүү дээ. Өмнө гүрж байна, Кыргыз те одоо бүр Сербис эхлээл асар бол удаагийн тийм үйл явц авч ирсэн учраас Орос бол тэр өнгө төвчглийн хэм шинжтэй үйл явцыг хязгаарлана гэдэгт ач холбогдол өгдөггүй гэвэл өгдөг. А гэхдээ нэг жижиг бүлэг цөөн бүлгийг хамарсан чагсаалыг хоёр улсын төрийн тэргүй ярьж байгаа гэдэг бол өрөөсгөл баг. А элчин сайдын яам тэрийг хязгаарлах нь бол магадгүй элчин сайдын яамны анхаарах асуудал байж болно. Яг нэг яг элчин сайдын яам хана хатаж чагсаад байвал шүү дээ. Тэр мэдээллийн самбарын өмрийг бодоод ахарас болох болж байна. Тэгэхээр болохгүй болчихж байгаа. Яг нэг ерөөсөө айлын төлөвлөлт бити яваад байгаа чийл гэдэг л асуудал юм л та тий. Тэгэхээр монголчуудын хувьд бол аль нэг төлөвөө одоо тэр барьж байгаа тэнцвэржүүлэх юм бод барьж байгаа бодлого бариад явах нь зөв. Энэ үндсэндээ бол бид нэр тусгаар тогтнолоо хамгаалах хамгийн дээд одоо том хамгийн том арга одоо бодтой боломж нь. Тэр энийг л бид нэр бариад явж байгаа. Тийм учраас чиний зүгээс л дотоод нь хийгээд байгаа юм. Яг нэг бужигнаар Оросд амьдрах гэж байгаа ч юм уу бид тэр юм яриахаасаа илүү дотоод арчлаа бичүүлэх тал илүү анхаарал зүйтэй шүү дээ. Тийм тийм. Чиний нэг мэдээг би үзчихсэн. Орос улбаны усын эрхлэгч энэ Азийн зарим орнуудын Азийн илүү дэлхийн илүү зарим орнуудын сонгуульд мөнгө зарцуулсан. Тэр нь одоо ноцрогдож байгаа. Тэр дундаа нэг Азийн орны ерөнхийлөгч сонгуульд элчин сайдаараа дамжуулж мөнгө өгсөн. Сайдаараа дамжуулж мөнгө өгсөн. Энийг чинь манайх нэг сайн хэлээд байна. Уу яг барууны хэвлэлүүдээр тэгээ төрийн департамент эднэрийн зарим их сурвалжууд Америкийн төрийн департамент эднэрийн тийм яриа л өнгөрсөн л дөө. Яг тэр улсын нэр бол зарлагдаагүй одоо гүртэл.
Тэгээд за би одоо бас тэр чинь нэлээд дээр болохоор нарийн тоогоо санахгүй байна. 300 сая орчим доллар үлээ үндсэндээ энэ сонгуулиудыг санхүүжүүлэхэд зарцуулсан гэж. 300 сая ч биш баха тий. 300 саяг хуваарч гарч байгаа. Тийм байна. Жижигхэн болоо явчих юм. За юу гэснээр 300 тө 300 тэрбум гэхээр арай томдлох гал. За яа юм бэ? За юу гэснээр тэр авчихсан. За тэгээд юу ч гэсэн их хэмжээний мөнгө зарцуулсан гэдэг юм юу гарч байгаа. Яг хуу орсууд хөндлөнгөө сонголт нөлөөлсөн гэдэг асуудал бол айл эртнээс л байгаад Францын шаардлаас нуутын төсөл зөвлөлт амлалттэй. Амийн бүр Америкийн өөрийнхөө сонголт хүртэл орсууд нөлөөлчлөө гэдэг яриа бол бүр API-ын тусгаалсан шалгалтын юм байна. Тусгаа акц болоос. Тийм тэгээ бүр дүгнэлт хийсэн шүү дээ. Одоо Америкийн сонголт орсууд нөлөөлсөн байна. Аа тийм юугаар яаж гэдэг яг хуу тэгээд тэр нэгдүгээр төрөд дотоод улс төр өөр амьсгалаас хамаардаг. Гэтэ яг хуу Орсын угаасаа гадаад бодлого төр байдаг бодлогын чиглэл нь болохоор Орс бол пост коммунист пост социалист орнуудыг нийтээр нь өөрийн гадаад бодлогын нөлөөний орон зай гэж харж байгаа. За тэр нөлөөний орон зай өөрийнх нь хамаарал бүхий өөрийнх нь талыг баримтлагч үлдэрлэгч үйл Орсын хэд ашигтай юу ашигтай сайн уу сайн. За тэр утгаараа хөндлөнгөө сонголт нөлөөлөх операц явуулах юм бол үгүйсэхгүй. Гэхдээ нөгөө талаасаа харьцангуй барууны баримтлагч улс төрийн хүчнийг ч гэсэн барууных нь дэмжиж байгаа. Одоо яг энийг бол юу гэдгийг бид нэр за наача гуйлдааны юм шүү гэж бас арай болохгүй болчиход байгаа юм л да. Их гөрүүд хүртэл би энийг чи манай сонголт өгүүлсэн гэж сууж байхад одоо тэгээ тэр байтугай бүр Орсын зарим харатус хэвлэлүүдийн гаргасан дата мэдээллүүд дээр бол Украины сонгуул буюу одоо үндсэндээ Украинд явсан Янукович Юшенкогийн ялдаг 2005 оны сонгуул болж дарах уу. Юшенкогийн ялдаг сонгуул дээр бол Орс Януковичийг дэмжиж бүр Путиний баг ажиллаж ирсэн гэдэг датанууд Орсын дотроос гарч байгаа мэдээллүүд шүү дээ. Тийм юмнууд бол байдаг. Тэгэхээр тэр нөлөөллийг бол бид нар бүрэн үгүйсгэнэ гэдэг бол өөр хэцүү. Тэгэхээр хөндлөнгөөс нөлөөлж аа нөгөө талаас үндсэндээ нөгөө нэг одоо олон улсын харилцаанд бол цаасны харийн бодлого гэдэг юм л да. Аль ч их хурний бодлого юу гэсэн ямар хэм шинжтэй байлгүй хэрэг ингээд нөгөө нэг юм өөрөө бичлэгтэй цаас барьцаа. Тэг ингээд би бол ямар ч хар буруу юм санаагүй юм цаас барьцаа явж байгаа газар шүү гэл өөрөө зөвхөн уншчихдаг мэдчихдэг тийм хэм шинжтэй байдаг. Тэг өөрөө бол хин цагаан тагтай болж харагдахыг аль ч их хурн хүснэ. Тэрийг бол Америч усн орсч усн. Тэгэхээр юу гэдэг нь Орс Ази орнуудын сонгуул нөлөөлдөг гэдэг мэдээллийг Америк санаатаар авч байгаа. Гэхдээ энэ бол Америк нөлөөлд үгүй бас биш. Тэгээ ярьцлах гэдэг юм биш гэдгээ мартчихжээ. Нөгөө нэг өөрөө би ч нэг ярилцах болтой юм чинь үг болж зүгээр олтлоо гэдэг нэг зүйл одоо энэ цаг хугацаанд явж байгаа нэг зүйл байна шүү дээ. Манай дөрөвсөд гэж биш юм хэлээ. За дөрөвсөд. Зөвхөн нэг дөрвөөд байгаа чинь байхгүй төсөн бас мэдрэлийн хэлэлцээ байна. Банах руу орж ирч байгаа. Очихөөр цугтаж орж ирч байгаа. А энэ үед монголчууд ер нь яг яаж хандах хэрэгтэй юм бэ? Казахстан жишээлбэл визний хүсэлтөө яаж зохицуулах вэ гэдэг байж тэ. Монгол бол нэг хуулийн хөрөнд төв хуульчин санд мэдгэтчлээ. Энэ Орсын бүрээдүүд бол монголчууд. Ашиг тас зөвхөн монголчууд ажилладаг. Бат монгол орсууд орж ирч байна. Бас та нэмээд орсууд орж ирч байна. Энийний яг зөв тусгаар улсын хуваар үцгэд чи сайн ба муу тал эн дээр ер нь арчлыг хамгаалж байгаа арчл эрхчлэг болон зүгээр дэлгэрүүлэх энэ хавийнхаа инфлюенсерийн хувьд ямар хөө гэрчлэлтэй багс. За ёстой л нөгөө нэг дахиад хаалтдахгүй ажиллах ёстой гэж хэлэх гээд байна л да. Бид нар шууд утгаараа хэрвээ тэр хүмүүст оргинол олгоод байнга оршин суух зөвшөөрөл олгоод эхлэх юм бол Орс хэзээ ч таашаахгүй. Яг нь Казахстанд бас Казахстаны ерөнхийлөгч нь Такаев бол энэ хүмүүсийн аюулгүй байдлыг нэг төрөнд тавина гэдэг нэг мэдэгдэл хийсэн. Аюулгүй байдлыг гэж байгаа. Та тэгтээ тэгж тавилаа гэхдээ тэр нь бол Оростой дайсагнаад энэ хүмүүсийг шууд юу байгаад аваад байна гэсэн үг. Одоо тэр чинь үндсэндээ хоёр талаас асуудал болохгүй шүү дээ. Яг нэг хэрэгцүүлэн зохицуулалт дээр бол бүгдээрээ шаналж байгаа. За үндсэндээ нөө мараа гадаад бодлого дээр гарч байгаа тулгалтаас цухтаадаг нэг хүчин зүйл байдаг гэдэг нэг явган яриа байдаг л да. Манайхан арчлан улс эдгээрээ олон тулгалтаас өнгөрсөн хугацаанд цухтаас баггүй. Манай ерөнхийлөгч жишээлбэл бид нэ иш хавдах статус ахиулна гэдэг нэг ам гарцсан. Хүсэлтэй илэрхийлж яриач байдаг. Тийм. За Беларусь юу хэлж тэгж дуурсан бол Беларусь бол маргаангүй хэлснэ л гэсэн үг байдаг. Манайх эргээ танах нөгөө хэлсэн гэсэн чи яасан байнгут манайх хүүж манайх зарчлсан улс манай их хурл зөвшөөрсөнгүй ингээл үжиж идэг юм уу те. Ингэ нэг аливаа арчлаараа далимдуулж ирж байгаа тулгалтыг сарниулж чаддаг. Яг энэ асуудал дээр бол бид нэр яг нэг хууль ёсороо шийднэ. Одоо арчлсан улс гэдэг нэг иймэрхүү зөвлөлүүдэд яриад тулгалтаас сухтах нь бидний хийх зорилго байна. Би зүгээр ингээд нийгэм талаас ингээд авах үзэл та. Би чинь нийгмийн ухаан бас анхаарч сардаг, анзаарч сардаг сэтгэл. Тэнгүүд зүгээр манай нийгэм бол их эмзэг. Одоо жишээлбэл бид нар нөгөө сэтгэлгээний үед энэ хэрсүү гэдэг үг хэлдэг шүү дээ. Сэтгэлгээний үед ийм байгаа үед ийм байгаа гэдэг нь сул бид нар жишээлбэл бодох,
ажлыг юус хийх шууд мэдэрч авдаг юм нэг. Одоо бол нэг бариадуудаа бид нэр илэг нэгтэд хамгаална. Хит хайрцаглаа шүүдээ. Тэгж шүүдээ тийм хит хайрцаглаа. А тэнгууд нөгөө талдаа би нийгэм талаас нь яриад. Нөгөө талдаа нэг бариад нь ч одоо нэг орж ийнэ Монголтой маргалтангууд нөгөө хайр нь шууд айдс. Хит их хайрлах тусмаа нөгөө төлөв контраст нэмэгдээд их өндөр хүчтэй тусдаг. Энэ өөрөө нийгэм эмзэг нийгэмд их донцлогоо үүсгэдэг. А дотоодын донцлогоо бол чиг дээр энэ ярианыхаа өмнө ирсэн. Дотоодын донцлогоо бол шууд тусгаар улсын тусгаар тогтмол албатай асуудал болж байна. Тэгээ манай нийгмийн идэвхтэй хэсэг, мэдээлэл дутуу хэсэг, тэгээ бидний боожж байгаа эрхчлөөний мэдрэмж гэх мэтчлэн бид нар бол энэ маш хэмзэг нийгэм. Тэгэхээр би энэ үзэж байгаа хүмүүст ямар зөвлөгөө чи байсан бол чи байсан бол байж байгаа юм шиг ямар зөв. Коо яг тэгэл битий туйлруугаа аль нэг суулруулчих хэрэг дээр л гэж яах гэдэг. Ивэн минь гэдэг төрөнөөс шилээд байгаа. Тэгээ ерөөсөн ялангуяа гадаад улсын олон улсын айлцсан дээр зөвхөн романтизмаас салчмаар юм шиг. Битий тэр манаа энэ манаа юу гэдэг. Зөвхөн л ингээд өөрийгөө л бод. Одоо ер нь гадаад улсууд дээр ч анализ хийж байгаа хүмүүс ихсэн. Би энийг төрийн бодлогын төвшин бас нэг талаа бид нар ингээд төлөхгүй татахгүй. Ингээд явж байна. Тэгээ хүний уурсанд орж ирж байна. Нэг талаа бид төлөхийж бас болохгүй болооч. Би зөв бодит байгаа нийгмийн харахаар хит их урсгал орж ирэх нь бид нарт өөрсдөө иргэд яг үүндээ давхад хэцүү тийм асуудал руу яваад орч магадгүй санагдах. Яг тийм бидний монголчуудын энэ их сайхан сэтгэл илгэмэлт мэдээ хүлээж авч байгаа нэг сайхан сэтгэл нь өөрөө маш ихгүй ангалтын иргэнүүдээр авчичихгүй гэж би чам. Тийм тийм эрсдэл бол байлгүй яваа. Тийм маш их жижиг гэж шүү дээ. Өөрөсөө энэ хотод нь сая их юм байна шүү дээ. Сая том зүйл дээ. Зааг нас би төрсөн нэг сая их юм байна шүү дээ. Яг энэ хотод нь Энэ тоотой өдрөд бид нэг орж ирж 1000 байгаар орж ирж байгаа. Энийг би уусан нэг тусгаар уусан юм уусан анхааруулжтай зүйл. Монгол руу орж ирж байгаа 100,000 бол үндсэндээ хүн амын бараг 1%-тэй. Хотын хүн амын 1%-тэй нэг хэмжээний өмнөд орж ирж байгаа. Орж ирж байгаа. Тийм тийм. Тэгээд угаасаа ер нь гадуур явах цаар суд их харагддаг ажилтгэл болцсон байлээ л дээ. Тэгээд бид нар энэ дээр бол аль болох романтизмаас салсан ашиг сурлаа бодсон юм их хэвээр гэж л. А тэгээд ер нь бол зөвөр миний анзаарч байгаагаар энэ Орос Украины асуудал дээр манай ашиг сонирхол юу вэ гэхээр манай нэг хэсэг нь болохоор Украин ялаад Орсыг юусоо шившгэлээд баг тэр зэрэгэд очиж байгаа Москва руу ороод дуусчихвал айгүй гоё болох гэдэг юм шиг байна. Гэхдээ таамаг шүү. Нүүрс нь болохоор Орс зүгээр Украины газрын өрсөөс очихвал айгүй сайхан болох гэдэг юм шиг яриад байна шүү. Энд зүгээр хурдан дуусгах манай ашиг сонирхол. Тэгжээж одоо саний ярьж байгаа тэр олж ирж байгаа өрсөлт шийдэгдэн тогтмолтой болно бидний шахалтуудаас зугатаж чадна. Ер нь бол нарийн яривал дэлхийн улс орнуудын талаас илүү өвийнх нь ашиг сонирхол энэ асуудал хурдан шийдэгдэх гэдэг юм. Хурдан шийдэгдэн гэдэг нь гэхдээ хаашаага яаж шийдэгдэх хин дийлхэн тийм чухал биш гэж үзэж байна. Тэр сонь биш. А гэхдээ сонин байгаа учраас нөгөө нэлхий ололсон байгууллагууд чинь. Уу яг бидний хувьд бол. А бидний хувьд тийм бидний хувьд бол. Яг нэг сонь биш. Яг хүмүүс бол Оросыг яа. Гэхдээ бид нар бол яаж ч утсан одоо манай үзэж байгаа YouTube хэрэглэгч манаас харж байгаа. Дэмжиж танаас эсвэл үзэж танаас. Тийм тийм. А дэмжиж болохгүй. А тийм бид нар ч бас ирэх зорлоо. Ирэхгүй юм бол авах биш. Тэгээ одоо яг юм багхгүй. За хинний ялыг гэж бодохоор аль аль нь хэрэг сөрөг үрд ангартай. Хэрвээ эцсийн үндэ Орос ялаад Украиник үндсэндээ одоо за энгийн үгээр хэлэхэд шившгэлээ дуусчлаа гэж бодоход тэр чинь өөр олон улс ялцсан аймшигтай мөн бурууч тогтоож байгаа. Их гүн жижиг улс зүгээр дураараа шившгэлж болд юм гэж. За нөгөө талаас Орос аймшигтай суларлаа гэж бодоход манай бүр том юм байна. Манай ер нь Орос хятад сул байх нь бидний төсөөд тацуул. Доторгүй байх. Дотроо эдний дэнтэй байх бидний төсөөд тацуул. Гэж шүү. За юу. Ингээд өсч дээ. Гүй явах гайгүй те. Чиний яриг сонсож өсч дээ. Их гүн гэсэн их хоол бат. За баярлаа манайха. Энэ их удаа. Гэхдээ манай энэ доо хичнээн удаан ярьсан ч гэсэн тав хүнээ хаасан бах. Намаг бодвол амарч амсгаагүй сул өггүй ярьдаг. Энэ ярианы чадвар гэдэг өөр хүний хэрэг унс сулсан, хэрэг сууж бичсэн бий гэдэгтэй шууд холбоотой. Тэр гин өөрөө зэгцэлсэн гэж хэлдэг. Тэр юм зэгцтэй тэр ихтэй өөний тав хүн дээр тэр тавцал. Гэхдээ зарим нь бол яг таньдаг хэсэг нь бол мэдэж байгаа. Лондоо самбуу бацаанаа чамаас өмнө энэ доо бид тэр таньдаг байсан гэж хэлсэн. Тэгэхээр энэ юм үздэг үзэгчдүүд бол Яндавыг аль хэзээсээ сайн мэднэ. Тэгээд Яндавыг дагаараа бид нэр ингээд янз янзын ямиг тааж ярьдаг, янз янзын ямиг мэдхгүй гэж ярьдаг ийм хэсэг бүр хүмүүсээс бид нэр цутаах хэрэгтэй. Мэддэг мэддэг юм аа, чаддаг чаддаг аргаараа хэрэг хэрэгтэй. Тэгээд аль болох юу хин яаж юг мэдчихвэнэ гэхээс илүүтэй ямар асуудал хин ямар өнцгөөс хандж гин хин олон ургалч байна вэ гэдгийг л бидний хувьд тэрх толгойд эрүүл хоонтой хүмүүсийн хувьд хамгийн үнцэг. Тэгээд манай Яндавыг онцлог бол тэр одоо нэг би зарим ингээд таамчдаг шууд хэлчихээ тийм нэр ус хэлэхгүй би гэхдээ энэ шиг би та нарыг өшөө нэр ус хэлэхгүй байлаа. Жижиг жижиг нэг юм үзэл суртлын номнод уншсан. Нэг нь Марксын Капитал зүйл шиг энэ бол супер гэж бодсон.
нэг нь Адам Смитийг уншингуудаа гоо ерөөсөө юм байхын чамсны болоо супер гэдэг юм. Энэ сэтгэлгээ өргөж хөвсч явж байдаг. Тэдний баялаг гэдэг юм өргөж хоорондоо шилжиж явж байдаг. За дуустдаг юм дуусч явж байдаг. Ийм юуч тогтож, юуч тогтож төрсөн, тогтсоноороо дуустдаг юм хязгаар үзэл биш те. Мөнхийн юм ирэлтэнд явж байдаг. Тийм учраас энэ тогтсон үзэл бодол, тогтсон зүйл гэдэг дээр бас амар хатуу зөксөд байдаг. Тэргээ хамгаалж яриад байдаг тоомчдоос бидний одоо татгалзах цаг бол тэрийг хамгаалж байна. Тэрэндээ нийцүүлж байна. Бүр нийцүүлж юм ярьдаг тийм нэг одоо энэ юм тааруулж тийм тааруулж ярьдаг. Тийм учраас юм олон ургуулж энэ залуу байгаа шүү. Тэгээ би аль болох олон хүн энэ доор юм тоомыг бас хардаг байгаас их юм төрөсч байгаа. Тэгээ энэ тэргийн бидний мэдэн дээр явж байгаа өдөр нэг хөтөлбөр явж байгаа. Тийм өдөр 4-5 цагийн үед байна. Нэг цаг бага минь цаг бол мэдэхгүй шүү. Өөрөө юм хайр гоо зурфтар гарах энэ зорилгогүй шүү. Өөрөө нэг юм зүгээр л хийдэг ажлаа шаардлагатай манай жишээс хэрэгтэй бол шаардлагатай бол миний энэ саваалыг тэр юм өөр амьд зүгтэн залуу. Тэр хүмүүсээс би энэ амьд зэн жоо хөдлөх гэсэн мөрөлтөө амьд таа. За. Байна. За бай бүгдээрээ бай. За бай. Тэр хоол гэдэг гоо амьд хоол гэдэг. Хар бүрний их хоол гэдэг. Юу байна? Э? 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 Э?